үржил шимтэй газрын нөгөө гадных орж ирээд авчиад идэг. Мөнгөтэй баян газрын усууд. А манай тарын одоохондоо харахан тийм байхгүй. За гэтэл 2019 онд одоо үндсэн хуулийн өөрчлөлтөөр манай их хурлын дараа нөлөө оролцсон. Төр нийтийн өмч гэж нэг юм сонин заалт оруулж ирсэн байхгүй юу? Төр нийтийн өмч гэж. За ингээ үндсэн хуулийн заалт орсон. Одоо иргэний хуулийн дөрвдөөр юу гэж байна гэж? Төр нийтийн өмчийг Монгол улсын иргэний харьяалалгүй одоо энд байж байгаа гадаадын иргэн эзэмшиж ашиглаж болно гэдээ оруулсан байхгүй юу? Одоо энэ хууль дээр ялангуяа тэр нэг үржил шимтэй газар одоо газар тариалангийн нөхцөлж байд юм уу одоо тариа ногооны чиглэлээр ашиглахаар тэр нэг узуу прогч гэнэ одоо ийм нөхцөлөөр гадаад хэлтэний нөхцөл заагаад өгсөн. Ингээд эзэмшүүлээд ашиглуулна гэж. Дэргэний хуулиараа гадны хүнд энэ нээлттэй байхгүй юу? Нээлттэй. Тэгээ явандаа бол ингээд одоо үржил шимтэй газар нутгуудаа бол гадныханд алдчих болох юм боломж энд гарчаад байгаа юм. Иргэний хууль. Тийм учраас би их хурлын даргад хандаж энэ чиглэл өгөө. Энэ хуулийг газрын хуулийг хилцэхэд тэр иргэний хуулийн гадаадын иргэн төрийн эзэмшлийн нийтийн эзэмшлийн газрыг ашиглаж эзэмшиж болохын заалтыг байх болох хэвээр. Тэгжээж энэ хуулийг давхар явуулах хэвээр. Газраа алдаад эхлэх юм бол эх орны тусгаар тогтмол ганхаж эхлэнэ шүү. Энийг би хэле. Хоёрт бэлчээрийн асуудал их ярьж байна зөө. Бас сайн юм орсон бэлээ. Бэлчээр дээр одоо бас тижил ногоогоо тарих ийм боломжийг нээж өгсөн байна сайн. А засгийн газар журмаа зохицуулах юм байна гэж би ингэж ойлгосон тэр 94.15 дээр. Та нар хуулийн заалтаараа болохоор ингэсэн байна л 95.23-тэй үе тэр өвлжээ хаваржааны бэлчээр л бол одоо мал оруулахгүй байх шүү гэсэн байна. Тэгсэн мөртлөө хариуцлагыг орхитуулчихсан. Зөрчлийн хуулиар зөвхөн хадлангийн газар руу мал оруулуул гэдээ ингэчихсэн. Өвлжээ хаваржаа руу бас оруулуул тэр зөрчлийн хуулиар торох заалтыг одоо хилцүүлгийн явцад бий болох хэрэгтэй. За аймаг нийслэлийн засаг даргын эрх мэдэл дээр бол бүрхэх болсон юм байлээ. Ялангуяа одоо тэр газрыг орон нутгаар шилжүүлэхэд нэг гурван нөхцөл тавьсан байгаа. Энэ гурван нөхцөл өмнөхөөсөө дордсон уу? Одоо гурван нөхцөл сумын иргэдийн хурал болвол За Магнас өрөм. Сандгийн Магнас өрөм барилгын байгуулалт. Доосрын гишүүний асуулт. Барилгын байгуулалт яа Магнас өрөм. За үзүү прүхттэй холбоотой асуудал бол газрын газар одоо хөдөө аж ахуйн салбарт ялангуяа энэ газар тариалан за жимс чимсгэн бусад одоо энэ хүнсний ногоо энэ чиглэлээр энэ үйлдвэрлэл үйлчлэгээ эрхлээд тэг ашиг олох энэ чиглэлийг нь бол тодруулж гаргаж одоо үзүү прүхтээр иргэний хуулийн одоо хүрээнд үзүү прүхт ирэхээр бол газар эзэмшиж ашиглахаар ингэж орж ирж байгаа. За энэ бол хязгаарлагдсан бол ирэхээр газар шилжүүлж ашиглаж байгаа энэ эрхийн зохицуулалтын дээр бид бол гадаадын иргэн харьяалалгүй хүн за дээр нэмээд энэ хуулийн дээр бүр тусгайлсан заалт оруулж гадаадын хөрөнгө оруулалттай аж ахуйн нэгжид бол энэ үзүү прүхттэй холбоотой зохицуулалт хамаарахгүй байхаар ингэж нэлээд одоо чангаруулж А иргэний хуульд бол ерөнхий зохицуулалт байгаа. Бид бол энэ наривчлсан энэ хуулиараа бол газартай холбоотой энэ зохицуулалт хийж байгаа энэ хуулиараа тусгаалсан энэ хуулиараа бол гадаадын иргэн харьяалалгүй хүн бол газрыг зөвхөн ашиглана. Ашиглахдаа 5 жилээр ашиглана гэдэг ингээд ашиглах зохицуулалтууд нь бол өмнө одоо хүчин төгөлөөр үйлчлж байгаа хуулиас илүү одоо чангаруулж ингэж илүү ингэж хайрцгалж ингэж орж ирсэн гэж ингэж бол ойлгож байна. Энэ ягаад гэвэл хилцүүлгийн шатанд нэлээд олон саналууд энэ чиглэлээр гарч ирсэн учраас тусгайлж бид нар анхаарсан байж байгаа. За гурван нөхцлөөр орон нутгийн тусгай хэрэгцээнд авахар бол оруулж ирсэн. За энэ нь болохоор зэрэг тодорхой тухайн орон нутгийн хэрэгцээнд ийм гурван нөхцөл байх бол болцоотой юм байна гэдэг нь бас хилцүүлэгтэй холбоотой. За дээр нь олон одоо бусад байгууллагуудын саналыг үнэлж ингэж бид нар авсан. За улсын тусгай хэрэгцээний газар орон нутгийн тусгай хэрэгцээний газар ингээд давхцаад бас асуудал үүсгээд өнөөдөр бас төвхтэй байдал үүсдэг байсан. Одоо бол орон нутг улсын тусгай хэрэгцээний газартаа давхцуулж авахгүй. А улс орон нутгийн тусгай хэрэгцээтэй давхцуулж авсан тохиолдолд орон нутгийн тусгай хэрэгцээг тэр шийдвэр хүчин төгөлдөр болсон тохиолдолд одоо хүчингүй тооцохоор ингэж давхцалгүй байхаар
асуудлыг зохицуулж оруулж ирсэн байгаа. За хилцүүлгийн шатанд гэхдээ бид нар энэ дээр бас одоо тодорхой саналуудыг бол бас авч үзэхэд бол бэлэн байгаа маа. За хариуцлагатай холбоотой асуудлуудыг бид санал нэг байна. Бид нар энийг хилцүүлгийн шатанд анхаарыг. За тодорхойлж суй цэрэн бүлийн даваа сонгож шүү. Тэр газар гадаадын иргэн эзэмшиж ашиглах асуудал чинь иргэний суур хууль дээр байгаа шүү. Тийм учраас энэ хуулийн асуудлыг хамт явуулахгүй бол болохгүй. Ялангуяа энэ дэшин төр нийтийн өмчийн гээд газар байна гэд ингээд орчиж байгаа шүү. Тийм л учраас би хэлээд байгаа. Энэ хуулийг давхар одоо хамтдан шийдэж өгөхгүй бол болохгүй. Суур хуультай зөрчилдсөн юм болчих гээд байна гэж. Би нэг зүйл асуусан шүү. Ягаад бэлчээрийн газрын зориултаа тусгай хэрэгцээнд авч болохгүй гэсэн юм? Тэр залтын нэлен сайн тодтогж өгөх юм шаардлага байгаа юм шүү. Бэлчээрийнхаа зориултаар шүү. Малын одоо тусгай та нар ус мус гэнтэр гэсэн нэг тиймэрхүү юмнууд бол оролцсон байлээ л дээ. Тэгэхээр тэрийг хуучнаасаа дордуулсан уу гэдэг нь шүү дээ би. Тусгай хэрэгцээнд дахад хууч нь нээлттэй байсан. Одоо бол хязгаарлал зөвхөн 3 нөхцлөөр авна гэд. Орон нутгийнхны чинь ганц одоо өөрсдөө шийдэж энэ уулуурхахаас зугтаж байгаа юм бол энэ тусгай хэрэгцээнд авж байгаа юм байгаа аахгүй юу? Энийг ингээ байхгүй болгоод хайчих юм бол тэгээ энэ одоо уулуурхах. За магнес сөрөн 83. А тодруулж хариулъя. Гурван одоо үндслэлээр тусгай хэрэгцээнд авах энийг бол бид нар илүү тодорхой болгож өгсөн гэж ойлгож байгаа. За энэ дотор бол сум дундын отрын бэлчээр хадлангийн талбайн зориултаар бол одоо авах гэдэг. Бэлчээртэй холбоотой юм бол бүхэлд нь биш. За энийг бид нар бас хилцүүлгийн шатанд анхаар гэж байна. А ер нь бол отрын бэлчээр хадлангийн талбайн зориултаар бол авах гэсэн ийм концепц бол орж ирсэн ба тодруулаад бид нар бас авч үзье. За даваа сонгож шүү. 1 минут. Харин тий, та нар энэ дээр бас нэг тийм арга зал хэрэгэлсэн байгаа байхгүй юу? Зөвхөн отрын бэлчээрийг л хэлсэн байгаа. Хадлангийн талбай хоёрыг л хэлсэн байгаа байхгүй юу? Тэгэхээр та нар малын бэлчээрийг хайчаад байгаа байхгүй юу? Тийм учраас хилцүүлгийн явцад энийг бол заавал шийдэх хэрэгтэй. Тэгжээж орон нутаг тусгай хэрэгцээнд авна. А тэгэхгүй сум дундын отрын бэлчээрийг гээд ингэчих гэсэн. Тэгэхээр чин тусгай хэрэгцээнд зөвхөн тэр газар отрын газрыг л бэлчээрийн газрыг л болгочихж байгаа байхгүй юу? Сум дундын шүү, бүр сум дундын. Тийм учраас энэ бэлчээрийн газрыг гэдэг үгийг заавал оруулах хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо ингээд луулуурхаас сэнчилсэн ийм юм бол болно. Хөдөө орон нутагт наад туйлч асуудал үүсгэнэ. Тэгэхээр энэ заалтыг одоо малын бэлчээр гэдгийг ингэж оруулж ингэж шийдэхгүй бол болохгүй гэдгийг одоо би хэлье. Хилцүүлгийн явцын ажлын хэсэг их хурл бас анхаараарэ гэдгийг одоо би зориуд наад гурван залт чинь би дордуулсан уу гэж асуугаад байгаа шүү дээ. Дордуулсан уу гэж дордуулсан байгаа байхгүй юу? Бэлчээрийг зөвхөн сум дундын. За магнес руу хариулъя 83. За хилцүүлгийн шатанд бид анхаарья. Ажлын хэсэг дээр анхаарья. Тэгээ нэг зүйл тодруулаа хэлчихье. Магнас сүр энэ газрын олсууд ч гэсэн төрийн өмчийн олсууд ч гэсэн даваа сүрэн гүшүүн ч гэсэн нэг зүйл анхаарах хэрэгтэй. Үндсэн хуулийг бол бид дээдлэх ёстой. Тэгэд чимэдгүй энэ төрийн нийтийн өмч гэдэг тодорхойлтыг оруулсан. Газар ард түмний өмч байх баялаг бол төрийн ба орон нутгийн өмч хууль газрын тухай хууль хэлж байгаа зориуд хэлсэн байдэг. Тэрний үхээр төр өөрийн өмч гэж өөрийн өмчд байдаг энэ машин зэрэг байшин барилах шиг ховчлаад эзэмшүүлээд өөртөө шийдвэр гаргаад ингээд захиран зарцуулаад байх засгийн газар шийдвэр гаргаад явж болохгүй тулд заавал улсын хурлаар шийдвэрлэдэг өмчийг төрийн нийтийн өмч бүх ард түмний хариалт байдаг ард түмний төлөө шийдэх өмчийг төрийн нийтийн өмч гэлнэ гэж. Өмч гэсэн эрдэнтэд сахуулаад одоо олон асуудлуудыг улсын хурлаар оруулахгүйгээр засгийн газрын төвчөнд шийдвэрлэж ирсэн юм практик байсан учраас төрийн нийтийн өмч гэл. Тэгээ бүр орсоор нэг асуудаарс түмнээ явшаас түмнээ соопс нутгаад англи орсоор нь хэлж байгаа энэ хуулинд хийцэн байгаа тэр протокол унших хэрэгтэй. Энэ ордон болов жишээлбэл төрийн өөр юмч. Энэ байшин барилга нь ордны доор байгаа энэ газар нь бол төрийн нийтийн юмч буюу бүх ард түмний өмч байна гэсэн үндсэн хуулийн зарчимтай нийцүүлж ингэж чимдгоон тайлбарласнаар тодтгсон. Тэгэхгүй л ингээд нийтийн юмч гэдэг эзэнгүүдүүлэх эсвэл төрийн өмчгээ зөвхөн засгийн газар ч юм уу төвчин шийдвэр гаргадаг энэ стратегийн урд газруудыг эзэмшүүлдэг ашиглуулдаг энэ хариуцлахгүй байдлыг засахын тулд чимдгой бүр тэр тодруулж хэлсэнийг
үндсэн хуулийн тэгш төрийн нийтийн өмч гэж тодруулсан юм ааш үү. Тэний заавал одоо өөрөлдөө улс төрийн ба орон нутгийн өмч хуулинд байгаа газрын хуулин дээр байгаа тэр заалтуудыг ойлгож магнаас өрөнд байгаа ч гэсэн манай гишүүч гэсэн ойлгож энийг хэрэглэх хэрэгтэй. Хуулиа зөв хэрэглэх хэрэгтэй шүү. За хасуурын гав үе гэж байна.